Бөх. Үгийн тайлбар. Бөх гэдэг нь Тэмээний нуруун дээрх шинэ тэжээл хадгалах үүрэгтэй овгор эрхтэн түнтгэр өөхийг хэлнэ. Мөн биеийн тамираар мэргэшсэн барилддаг хүнийг бөх гэж нэрлэдэг. Бөх засах гэдэг нь засуулж хариуцсан бөхөө барилдуулах, заримдаа арга мэх заах, нөгөө бөхийн сул талыг сэм мэдэгдэхийг хэлнэ. Эвдэрч хэмхрэхгүй, урагдаж тасардаггүй бат бөх гэсэн утгыг ч мөн илэрхийлдэг байна. Биеийн бөхөөр нэгийг давна, бэлгийн бөхөөр олныг давна. Залуу насанд эрч хүчээр нэгийн зэрэг давааг чармайн зүтгэсээр давж чаддаг ч цаашид тэгж зүтгэх боломж нь олддоггүй юм. Харин эрдэм боловсролтой, мэдлэг чадвартай, ухаан төгөлдөр хүнд давах олон даваа болгоныг гатлах эрч хүч, эр зориг, итгэл сэтгэл байдаг аа гэсэн утгатай юм аа.